Хуулийн эзлэг бол үзлөө баримтлал өрөөнд дэмжиж байгаа. Тэгэд энэ хуулуурхай хүнд үйлдвэрийн сайд яндан ажлын хэсэгт оролцож байгаатай холбоотойгоор би асуух гээд байгаа. Төрүүн улсын хурлын нэгдсэн чуулган дээр өөрөө эзгүй байсан их хурлын дарга бас хэлсүүгэндээ цохон тэмдэглэсэн байгаа. Энэ үйлдвэр технологийн энэ аж үйлдвэрийн парк байгуулах энэ хүрээнд өөрийн чинь одоо бас ажил амьдралын тодорхой хугацаа зарцуулагдсан ажиллаж амьдарч байсан Борондрын уулын байжуулах үйлдвэр тэр хотын аж үйлдвэр технологийн парктай холбоотой асуудлыг ямар шатанд явна? Одоо энэ хуулийн төслийн үзэл баримтлал танилцуулахдаа танилцсан бол үйлдвэр технологийн паркийн хэрэгцүү байдлын тухай хууль шинжилсэн найруулгын зөвлөлт баталснаар дараах 90 үр дүн гарна гэж тооцоолж байна. Үйлдвэр кадастраар хөгжих боломж үрдэнэ. Паркийн үйл ажиллагааг удирдан зохицуулах асуудал нэгдсэн бодлого төлөвлөлтөй болно. Үйлдвэрлэлийн хүчин зүйлсийг тодорхой байж төлөвлөрүүлнэ. Дэд бүтцийн төвлөрсөн хангамж бий болно. Сургалт судалгаа шинжилгээний үр дүн үйлдвэрд нэвтрүүлэх, шинэ дэвшил технологийн нэвтрүүлэлт өргөжүүлэх гэх мэтлэгээр ингээд энэ эерэг үр дүн дүнгээд байна бол тооцсон байна. Тэгэхээр би үүрэх гэдэг нь түрүү хэлсэн борон дөртэй холбоотой асуудлыг танаа яам одоо ямар бодлогын төвшөнд явж байна. Өмнө нь бол засгийн газрын бодлого шийдвэрээр тэнд аж үйлдвэрийн одоо парк байгуулнаа. Ягагдгүй л тэнд чинь төмөр зам нь байлин. Одоо бид нар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 50 км хатуу хөлтэй зам олгодсон. Дээрээс нь одоо усан хангамжийн асуудал бол бэлэн шийдэгдсэн. Яг одоо шинжилгээний асуудал яригдах бах. Гэхдээ Хэрлэнгээс Борондрын чинь одоо газар дагуур шугам хологоор усан хангамжийн үйлдвэрлэлийн усан хангамжийг хангацсан байгаа шүү дээ. Дээр нь энд жоншны үйлдвэрлэл явагдаж байна тийм ээ. Бажиулах үйлдвэрлэл. Мөн одоо баригдлын төмрийн ордоос үйлдвэрлэл явагдаж байна. Өмнөх үеийн засгийн газрууд бол тэнд зэсайлдуулах үйлдвэрийг байгуулахтай холбоотой асуудал эргэжсэн. Тэгэхээр энэ бол одоо энэ үйлдвэр технологийн паркинг үзэл баримтлал энэ зарчимд нийцсэн аж үйлдвэрийн нэг тодорхой төвшний үйлдвэр технологийн парк бол тэнд төвлөрөх юм бүрэн болцоо байгаад байгаа хэрэг. Одоо шин засгийн газар алсын хараа 2050 энэ хөтөлбөрүүд чинь цагаан дэлийн уурхайг одоо дал даргаар ашиглахтай холбоотой том зорилт бодлого. Тэгээ үүнтэй уялдуулаад энэ бодлогын юм одоо хаана явж байгаа вэ? Өмнө нь өөрийн чинь энэ уулуурхайн сайдын ажил албыг харьцуулжсэн хүмүүсүүд бол одоо энэ хурлын чуулган дээр би үе үед л ярьж байгаа. Гэхдээ энэ бол үнэхээр чухал юм а. Одоо бүр энэ чинь одоо дөрвөн байршил сонгогдсон байгаа. Тав дахь нь одоо борондөр болгоё л гэл одоо зөндөө яриа л ам шүдэ өгч өгчл гардаг. Тэгээ байхгүй. Тэг энд нэг тодорхой одоо хариулт өгөөч ээ гэж. Ийм асуулт баярлалаа. За яндан сайт хариулаа 93. Таны ажил амьдрал өнгөрүүлж ирсэнгээл тодорхой асуусантай эхний хэсгийг сонссон уу? 93. За Батэрдник шинэ асуултанд хариулъя. Ер нь үйлдвэр технологийн парк одоо хаана байрлах байрших асуудал бол нэг нойрт хамгийн гол нь томоохон орд нөөцөө дагаад байгаа. Хамгийн гол асуудал бол мэдээж хэрэг дутуу боловсруулсан бүтээгдэхүүнийг хол тээвэрлэх гонтолд үндсэн орд хаана том хэмжээний нөөц төвлөрсөн байна. За мөн мэдээж хэрэг дэд бүтцийн асуудалд агч байгаа. За Монгол Улс Сэдмэт төрийн өмчийн үйлдвэрийн газрын Борондрын уулын байжуулах үйлдвэрийг төшөглөн нөгөө үйлдвэр технологийн парк байгуулах боломжийг судлах, за холбогдох санал дүнэлт гарах үр өгөх ажлын хэсгийг 2019 оны 12 сард Нолрохон үйлдвэрийн яам дээр хийж байсан юм билээ. Тэгэд энэ асуудал бол тухайн үедээ яаж хийгдсэн бэхээр нэгдүгээр Монгол Улсын Борондрын уулдвар бол жаншны нөөцтэй, жаншны бол үндсэндээ Монгол Улсын бол хамгийн том гэж хэлж болох одоо бүтц суур газар байж идэг. За эн чи ямар жоншныхоо нөөцийг тулгуурлаад ямар үйлдвэр технологийн парк барьж болох байсан бэ гэвэл одоо нөгөө фторын одоо өндөр фтор төнгөн цагааны үйлдвэрлэлийг хөгжүүлэх ийм төсөл ярьж байсан.
Тэгээд бүр одоо яг намайг бор өндөрт ажиллаж байхад бол бор өндөрт одоо яг энэ зэсийн баж бол босруулах үйлдвэр. Сая одоо Батэрдэн гишүүн бол хэлж байна. Зэсийн баж бол босруулах үйлдвэрийг бор өндөрт барьж байгуулах. Үүн дотор хамгийн гол нь бол нөгөө зэсийн баж бол босруулах үйлдвэрээс гардаг хөхрийн давхар эслэгийг болохоор жаншны 97 оны өндөр агуулгатай баяжмлаар баяжмлалтай хамт одоо фотор төнгөн цагааныг үйлдвэрлэх ийм төсөл байсан. А гэвч тухайн үедээ борон дэрийн уулын байжлах үйлдвэрийн гаргаж ирсэн жоншны маань агуулга 97% агуулга хүрэхгүй 95%-тай байгаад исэн. Энэ шалтгаан нэгдүгээрт, хоёрдугаарт 2000 юу зэсийн байжлах босруулах үйлдвэрийн оюутгын төслийг болохоор засгийн газрын тогтоолоор өмнө нь аймагт Хамбог цомын нутагт 460 га газар олгосон зэрэг шалтгаанаас нөгөө үйлдвэр технологийн жоншны холбоотой үйлдвэр технологийн парк маань өмнө нь аймаг руу нүгэ явчихсан. За төмрийн хөдрийн хувьд болохоор бол баригдлын төмрийн өдрийн орд бол тухайн үед 19 сая тонны нөөцтэй байсан. За төмрийн өдрийн бас энэ суурилсан үйлдвэр технологийн парк байгуулах тооцоо судалгаа хийгээд үзэхээр төмрийн өдрийг баяжуулах, за дээрэс нь одоо гангийн үйлдвэрлэл явуулах ийм тохиолдолд нөгөө зардлаа нөхөх хугацаа маань нөөцөндөө хангалттай биш гэсэн ийм тооцоо гарч ирсэн байна. За тэгээд цааш нь Ерөөгийн бүс нутгаас төмрийн үдрээр авчирж хорголжийн үйлдвэр барих гэсэн ийм асуудал явж байгаа. За өнөөдрийн байдлаар бол одоо бас Монгол Улс Цэдмет компани хорголжийн үйлдвэрийн төслийг бол хийгээ явж байгаа. Яг сонгодог утгаараа олон төрлийн кластер хэлбэрээр хөгжих тэр зэсийн баяж бол жан ширэг холбох тэр үйлдвэр технологийн паркийн бүтээн байгуулалтын ажил бол борон дорт болоо хийгдэх тийм боломж бол одоохондоо бол нилээд баг байж байгаа. Яагаад гэвэл Канадын одоо Хач компани хийсэн техникийн эдийн засгийн үндэслэлэр зэсийн баж босруулах үйлдвэр байгуулах оюутгын бажмлаас хийх хамгийн боломжтой газрыг Канадын Хач компани тэр нэгэн засгийн үндэслэлээр бол Эрдэнэтэдгээ сонгосон юм байна. Хэд хэдэн газар харьцуулж сонгож үзэнгүүтэй бүх талаасаа Эрдэнэтийн үйлдвэрүүдээр байгуулах юм бол хамгийн боломжтой гэсэнд тооцоо гарсан. Тийм учраас одоогийн байдлаар бол Монгол Улс Эдмет энэ баригдлын орд дээр нэмэлт хайгуулын ажил хийсэн, нөөц нь бол тодорхой хэмжээгээр өсөж байгаа. За мөн одоо зүүн цагаан дэлхийн орд дээр Германы Томбра компанийн зураг төслөөр жаншны агуулгыг 97% хүртэл баяжуулж кальцитаас нь ялгах ийм зураг төслийн ажил хийгдээд торог төхөөрөмжөө худалдаа аваад 5 сард ирэх гэж байгаа. 5 сард бол зун цагаан дэлхийн ордын гүний уурхайн нээлттэй ажил бол энэ хийнэ гэж байгаа. За энэ үеэр энэ ажлыг бол бас илүү наривчлан ярилцах боломж гарна гэж үзэж байгаа. За хэллээ. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цэдвийн Сэргэлэнгийн урилгаар Дорнод аймгийн Цагаан Аваа сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэн улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүлэнх амьдралын сайн сайхныг хүсэрэе. За Батманы могийн Батэрдэн гишүүн 1 минут тодруулж сууна. Тэгэхээр Яндан сайдаа энэ дээр одоо засгийн газар та нар минь яам одоо нэг сайн бодлого гаргахгүй бол тэнд чи одоо нэгэнт хуучин тогтолцооны үед одоо бүхлүүтэн хот байгуулсан. Одоо шин цагт бол ийм хэмжээний нүсэр хүн амын амьдрах нийгэм соёлынх нь асуудлыг ижүүрэн шийдсэн энэ хот тосгон байгуулж ийж үйлдвэр байгуулдаг ийм байдал бол өөрчлөгдсөн байж магадгүй. Нэгэнт тэнд чин байгуулагдсан энэ хотыг төшөглүүлээд тэр бус нутагч нь байж байгаа уул уурхайн үйлдвэрлэл орд одоо нөөцийг төшгөлээд тэнд одоо тохирсон таны хэлж байгаа шиг томоохон хэмжээний одоо мега тийм аж үйлдвэрийн парк биш юма гэхэд нэгэнт бүх юм нь одоо бэлэн болцсон байж байгаа тэр хот тэр үйлдвэрлэл тэр орд газруудыг төшгөлээд нэг юм бодохгүй бол болохгүй байна гэдэг ийм зүйлийг л би хэлээд байгаа байхгүй юу. Тэгээ нэг одоо анхаарч үзээч. Та энэ дээр бүр нэг тодорхой хэвэлээш. За 93 Яндан сайд. За Батэрдэн гишүүний нэг бол одоо санал гэж ойлгож байна. Ер нь ажлын хэсэг бол мэдээж ажиллаж байгаа. За Борон өндрийн энэ зүүн цагаан дэлхийн ордыг төшөглсөн төслийн нээлттэй ажиллагаа бол 5 сард болох ёстой. Энэ үеэр 97% бажмал гаргах боломж нээлттэй болж ирнэ. Энэ үеэр бол дараагийн санал төсөл дээр бол одоо өөрөөр даалгаврыг өгөөд энэ тал дээр анхаарч ажиллая. За Бямс рүүгийн хамглан гишүүн.